Нийслэлд ажиллаж амьдарч байгаа иргэдийн хөдөлмөрийн нөхцөлийг сайжруулах, цалин хөлсийг нэмэгдүүлэх, ажлын байр бий болгох, хууль эрх зүйн таатай орчин бүрдүүлэх чиглэлээр нийслэлийн засаг даргын хамгийн газар Монголын үйлдвэрч нийлэлийн холбоотой хамтран ажиллах санамж бичиг байгууллаа. Санамж бичгийн хүрээнд талууд нийслэлийн хүн амыг ажлын байраар хангах, хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх, мэрэгжил сурталчлах, хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангах зэрэг цөөнгүй ажлыг хамтран хэрэгжүүлэх юм а. Хуамын 50-аас дээш хөдөлмөр эрхлэгчдийн 60-аас дээш хувь нь Улаанбаатар хотод төвлөрч байна. Тиймээс бүх салбарт ажиллаж байгаа иргэдийнхээ эрхийг хамгаалах, цалин хөлсийг нөсгөх, ажиллах таатай орчин бүрдүүлэхийн чухал юм. Нөгөө талаас нийслэлд ажлын байр нэмэгдүүлэх, эдийн засгийг тэлэх суур нөхцөлийг бүрдүүлэх ёстой. Тиймээс энэ чиглэлд хамтарч ажиллах юм. Бүх байгууллагууд хөдөлთა үйлчлэг, эрүүл мэнд боловсрол, бүх байгууллага салбарын одоо төлөвлөлүүдийг төлөөлсөн одоо үйлдвэрчдийн нэгэн байгууллага та байдаг. Энд мэдээж хүний одоо шинэ хөдөлмөр хөлсийг одоо зөв за дээрэс нь одоо зөв үнэлэх төгнөх за мөн одоо өөрсдийнх нь одоо дэрэмлэлд нь нэгдэж дуу хоолойгоо хөргөх энэ боломж олцоогоор одоо бас хамтарч үүсгэж нэг зохион байгуулалтанд орж системтэйгээр одоо бас энэ төрлийн байгууллагатайгаа уялдаа холбоо хангаж ажиллах мөн цаашлаад ажлын байр нэмэгдүүлэх эдийн засгийн тэлэх тал дээр ч гэсэн бас хамтын ажиллагааг бас өргөжүүлэх ийм ерөнхий одоо зарчим дөрөв бид нар бас хамтарч ажиллахаар бол одоо самч зурлаа. За энэ ажлын тайлбар бол өнөө ицэр бид нэг самттай сууж байгаа. Ажлын гүйцэтгэлийн таталаар, за явцын талаар, алдаа өнөө дутагдaltaй байгаа талаар, зас чанд сайжруулсан ажлуудын талаар гээд нэгэн дэлгэрэнгүй мэдээллийг бол одоо олон төмөндөө бас өргөхээр бас тохиролцоод ингээд явж байна. За нийс Улаанбаатар бол онцгой одоо бас чухал үүрэгтэй газар байж байгаа. Өнөөдрөөс 1.5 сая үлдээ одоо баг 1.78 сая болоод ингээд өсчихлээ. Хүн амын маань баг 50-60% амьдарч байгаа энэ хотод хотын асуудал бол хүний ажиллаж амьдрах одоо замын төвчрэлч гэдэг юм уу те агаарын бохирдол замун хөрөөлийн борчмын аюулгүй байдал гэх мэтлийн зүйл нь шууд хөдлөмөр хэлж байгаа хүмүүсээс ирж байгаа санал хомдлоод дийлийнх нь бас байгаа. Тэгэхээр бид нар яг энэ асуудлыг бол одоо зөвхөн хотын удирдлагууд юу хийх вэ гэдэг юм арддаг өнцгөөс биш хөгжиж байгаа орнууд болон бусд орнууд иргэн бие өөрөө яаж оролцох вэ? Ажил амьдралаа яаж зохицуулах вэ? Гэдэг ийм одоо асуудал болс эхлээд одоо маш их чухал гоо. За нийслэл Улаанбаатар хотын хувьд бол одоо эрх зүйн мөн одоо хувьд бол одоо бас шинжлэхдэж байгаа бэ дааж бас тодорхой хэмжээний одоо боломжуудыг бол нээж өгч байгаа. Тийм учраас одоо ажилтны албан хаагчдын цалин хөлснөөс ахуулаад нэлээдгүй бас одоо чухал алхмуудыг бол хийж ирсэнд нь бол одоо үйлдвэрчний нэмлийн байгууллагч гэсэн дэмжиж ажилласан. Хамтын ажиллагааны зүгээр санамж өчгийг байгуулад хүрээндээ бол илүү одоо бодиттой ард иргэдэд хэрэгцээтэй юм зүйлийг тавина. Санамж бичгийн хүрээнд цэцэрлэг ерөнхий боловсролын сургууль нийгмийн хүрдэмжийг нэмэгдүүлэх чиглэлээр хамт ажиллана. За түнжлэн хөдөлмөр эрхлэх таатай орчин бүрдүүлэх хүрээнд иргэдийг аливаа осол аюулсаас урдлан сэргийлэх, аюул осол бүртгэх, мэдээлэх, захим сууг нэвтрүүлэх юм а. За мөн нийслэлийн хэмжээнд ажлын цагийг зохицуулах, хөдөлмөр эрхлэлтийн уян хатан нөхцөл бий болгох, аж ахуйн нэгжийн дэргэд хүүхэд гарах үйлчлэгийг нэвтрүүлэх, хүүхдэд ээлтэй бодлогыг хэрэгжүүлэх ажиллана.